Эс аудио өгүүлж байна. Хэрэг та бэлэн бол чихөвчээ зөө. Хамтран ажиллагч steak. Махуу шүлүү. Төгсгөлийн 10 дугаар хэсэг. Настай михтэйг дагаж явсараа хоосон тал тунд хүчтэй салхинд хуйлараа дунчигар Хэдсэм үдгүн урахад бэлэн банзан амбарт орж ивэ. Эд хогшил гих зүйлгүй амбарт цонх харан байсангүй. Цолмон хүн амьддаг гэж хэлэхэд хэдсэн энэ газар хэрхэн яаж аж төрдгийг сонирхон шохоор хоч. Тойрлын харах хуйд авгаа шуутаган хаалганы дэргэд тавиад хуучин ноосн малгайг нь тайлен хойморт туглалаа. Авхт эн бүхэн шин биш бөгөөд өмнө нь өвгний гэрд орж ирэхтэн хэрэг хэн цочож бас гайхаж байсан санын суу хооронд карнасн байдг чадларын зурсан цолм авган цоргисэг харцтай тулгармагцсан би аживэн би ахатүн гэж үглсэр сухаж эмхтэн энэ чи <свес> Чи хаж тэр нэг таньд гэмээн. Гэхдэ ч залуу гайхан хэнийг өвөг нэг бад сүмбэрийн цаад хавцсал руу явсныг чинь би мэдин. Гэт хөхрөв. Аа, өвөө юу? Гэж таньмахан хэллээ. Хөх шрөөд бүр үсгийн эцгүү бол авц. Цаг анч дөөхөж байгаа. Нэг л өдөр очиж аваа. Таахрын яаж танд их юм? П ерн бүх хүнийг тань н гэхэд болно доо. Арийн хэдэн жил өгч өргөдсөн хамаг амтны гэлмит энэ. Тах юм бие. Ингээд ер нь тах юм бие. Гэж хүмсгөө зангидан эхд хөт нухацтай асаххад эмэгтэй амбараа нураачсах шахам чанг хөхөрч. Биё Бээ чиний өрц сонсч л байснаас хар жугаагүй. Бүр чадгачгүй тэмэл амьтан. Сав л энэ өмхий оршихох биш. Оршихуу гинэ. Мал минь чиний амьдр жугаа энэ амьдралыг хэлж байна. Та нар шиг малнуудын тоо толгойг цөөлхийн тулд би байдгийн. Гэвэл төрөөс хойш дагжин чичирч суусан цолм ам нээнэ. Яж синьч. Кэчивнэд ойлгнож ихэлвэл залуу эмгтэр ааж брэгсэн хар цаар эргэн харлаа. Харин эмгтэ хөөв нэг толгоо дакхаад. Мбаргал. Кэч хэлэхтэн энггэрэн уудалж байваа. Давгч илүү зүйл асуухыг хүссэнггүй. Бас эмгтэ ч ярих сонирхолгүй байгаа бололтой харагдана. 英ゲセン ガргаじいりさん あたがさんがるしきひんじあてやまにとうげんせいぶれんおむん50あたおうぐんちゃまくなだざきすいん тэгэт харгахнын та хоёри хинхэни чин цаг волаггүй харин нялах хөөхөтчних ирээдүутэ яавж өгч болохгүй багхарн би тусалхар чам дээр очиж өн өдөр энд дууд олсэм Хайран одоо та хоёрын харсан үзсэн тэр амтныг ч энэ аргадаж тань л огох юм хийх гэж байна. Анхаарал таваа. Бай. Гэхдэ ч залуу толгой тохилом. Орд хүн амтныг сонсож байх үед элдв сүнс чөтгөрийг хөөн зайлуулах нь энгийн нэг үйл биш богод элдв хэрэглэл янз бүрийн хон хтамар гээд төмөн зүйл хэрэг болж байсан тал харсан аваа кийсэн чавгад тэдний хэрэг огтхонж байхгүй бол та ямаан төргөн сэлбрийг эс тооцвол шүү дээ авга нэ қарасан цол мөнгө нөгөө қарасан давгий хөдөлж амандан ман шиг зүл уншиж эхэлвэн их хиндин бовтнож байсан сүлддээ дуун аажмаар чангарсар нэг л мэтгэд ямар нэг дуу шиг ойнголоолон хангынтл дуулж эхэлж залуу өвнөөс хэцэг үзсэн тул түнэд айх цул байсанггүй тэр нүтэн ансэнчгтэн цаашд юу болохыг ажиглан сууж байтал авгаа за би одоо дуудлаа шүү харин ямар нэг ч юм эс сонсох чихэн дээр ч юм шивнэх хүрх зэргээр мэдрэгдэт их л үд зөөлн дуугаар надад хэлээрэ нүгдэн нээж огдохынч болохгүй Намайг болно гэж хэлтэл юуч болсон тесарэ ингээ ба Намайг сонсож байна уу Чамайг би энд дууд долж байна Ариун дагшин бурхан багшин хийгээд ад зэтикрийн нэрийн өмнөөс оршхон амар тайвныг бүтээхч би чамайг ирж сөхрөн өөрийн тавлангаан дагаж өдгөө боцох цагч нь болсон сануулхаар ирлээ ингээтэ дөөгөө болов гадаа гэрт аяланд нь нам гүм байх үед шалны панц хяхтан дуугарх нь тав хэд сонсгдлоо энэ чимэг анхаарал таа сонсгод ямар нэг зүйл ар талд нь хөлөнг чирэн алхаж явах шиг санагтань тэр чимээ өөрлөн улам дөхөх шиг давга минь яард хинийг халахад байна. Өлөн чирч яваад охих шиг вэ? Гээч нүдэн анаата чигэр авгад хиллээ. Авгаа чама гэрсэн мэдж байна. Бодож хөссөн зүйл чинь баялсан бол бошоо буц. Төдхөрд чиний орн тоо дутаад байна. гээч хашгарлаа. Өнөчмээ залуугийн их цар тэрхэд тэр ээрч мууран байж кийак минь ярд түне гэж чичирсэн хоолоогор шивнэх шихам хэллээ. Аугаа давагдханд тач чам таада ямар нэг юм хийлэн ингээлээ. Залуу хамаг биеийн чангалан хурааж суух үед цолмон түнэс цоорсон чихтэн ойлгинсэн хөвөр байга. Хурц зэрте зүйлэр хүзуу мур нуруу гарна хажих шиг тэр дунд часхийн хорцог шиг мэдрэгдэж эгэлхэд залуу авгаад хэл્યું гэтэл чихнийхэн дилбэн ард цэвхүүтэн амсгал мэдэр гитлээ. Яг энэ мөчөд залуу огл үсрэн босч гараад гуймэр санагдсан ч чэ... шүд цум тэвчсэр огт хөдөлсөнгүй. гэтэл өнөөх амсгалта зэрэгсэн хамар сэтлэх шахам өмхий үнэр ханхалж харин чихэн дээр нь мах шүлүү гэж шивнэд хингэр хагарам тачхинсан зөвн инэт хангинав залуу тэр инээдэг давж гарахаар чанга тэр мах у шүлүү гэд миний чихэн дээр инээгээд гүн гэж хашгаран хэлэхэд нам гүм дунд гинэт хашгарсан залуугаас цолм бондохс хитэл цочин холдлоо Тэр үгсхийгэд хараалт эдсэн инетиг зөвхөн давг сонсож байгаа нь ойлгомжтой болов. Харин энэ үгийг сонссэн авгаан царай хүрэнтеж байснаа цайч ихлэх нь тэр. Чихнийхэн дилбэн өзөр хүртэл хомигдаг шиг хамаг биеийн хураах нь ямар нэг зүйлэс имийсэн мэт харагдна. Төвний бүх бие тагжиж байваа. Арайхийн амандан Мах у шүлүүгэд шивнэхэд толгой дотор нь тэр тоглохыг хүсч буйг хэлсэн бодол хөөрч ихлээ. Үнэс үсвэл тэр зүгэрч нэг тонилчих зүйл биш байхаач. Авгаын дөрөв мөчнөх нь өзөр цэлмэс болоод чөмгөн царцаж уухыг мэдэрсэн авгаын залуусыг хөдөлсөн гар нь салганаж байхыг давг цолмон хоёр аль алин мэдэрч байжээ. Цолмон би ай гадвэнг гэж хашгираад өндих гэтэл Авга карасын огд татн нүдэн ансан чектэн. Салиар аюучи суунаа. Пас битгий гонгнадваа. Дуугүй сү. Илдэв юм сонсож мэдэрвэл хил. Гэйлэн. Давга миний хүзу мөрийг зүсэт маажад эн. Би яах вэ? Гэвэл авга тис. Гэхс үрийг хэлсэнгү тэр хідэн хормын өмнөх шиг нь төвлөрч чадахгүй байх бөгөөд цээжинд нь цосмтогдох шиг санагдж толгойн дүнхтэн манарах үед өнгөрсөн удаагийн явдлыг саналаа энэ бүх хардурсмжийг залуугийн хэлсэн мах ху шүлүг их үс сэтрэж орчихжээ гэсэн ч аугаа шүдэд сон дэми бодлоо нэг тийш нь хурааж аваад үүний оронд төвлөрөхөйг хичээсэн суула. Залуугийн өмөдний шуумаг нурууг нь даган урсах цосонд норж цамцэн альбин чөтгөрийн хумсар ургавтан. Хинт ч хэрэггүй цөл болж хөрхийн зэрэгцээ. Уран хай бүрийнх нь эргмэгч хүрэн цосонд нэвчэж байваа. Төвний төвчөөр хизээ мөдхөө алтаргана. Энэ хорнд цолмон нүтэн амьссан жигтэн гараа тавиулахаар оролтоно. Харин авгаа болж буу үйл явдлын каналтандаа авахар хичээвч нэг л амжилттайгвэ. Залуу гинчэхэнд оточ тажхины сруга инэд тон удалгүй хашигран өйлэн орилон булж хувирхынтер. Араасан зөөгдсөн атын нэмтэн бэлхүүсэнд нь хумсан шигтгэн хойш чан гаж Мэкаварч Эмавар гээч ороход залуу өөрийн ирэхгүй тууалдан бөхөйлөө. Авган гар доош унахд тэр залуугаас яасан бэ гэж асуувал залуу арай ядан толгойгоо өргөж. Амийг нь авраач тий гэж хэлмэгц хамаг бийн сулран өнөв. Яг энэ мөчид Солом мууга хашгиран үгүй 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 гэж хашгираата авгайн гараас чангадгсан чигтэн хөлөнд тийчлэн ямар нэг зүйл тий ноцолт чигэллээ Тэгснэн авгайда Тэр цалуу миний хөлнөөс зурч хат тавихгүй байм амраг үгүй ба бүх зүйл авгайн төсөөснөөс өөрөөр эргэж чиглэе Энэ бүх хугацаанд тэднийг ээрч зовоож байсан тэр сүнс бол зөвхөн өгөөш байж Харин түүний ард үсэл шуналтан амьдаран идэгдсэн араатан эрийн сүнс чөтгөр болжход амь ихд цуугаад байсан нь энэ байжээ. Өвгний хэлснийг эргэн санав. Мон түүнийг үл тоосон өөрийгөө зөвхөв. Өвгэн чавс хартдагдсан гэн Харыг <гарага>, додвах шиг баган. Ямаан толгоогоор тахил өргөд мөрөөр норгоч. Харин залуусын замыг нь төгсдөж юмз. Гэвтэн тэр цаанааг юу байгааг нь хараад датсарах юм. Ийм их учиртай баг шиг вэ? Хөрийн хүн амар динч нь төвч фосс юм л байгаа шиг гээж байж. Өвгөнч үүний цан ийм айхтар зүйл болсон хараагүй бол та. Энэ хүртэл удаж, бийжэд аль бин чөтгөр болсон энэ муу ёрын өимиг ийм амархан дарах боломжгүйг тэр дөрөн ойлгосон авга давгийн гараас хөтөлсөн гарлууган бөхний ордтод залуугийн гарыг эргүүлэн алхыг н дэеш харуулад бугун судсыг нь тас хатцчихв. Тэр сэрсэн. Хуй залуугийн гараас атга тахивэр байсанд түүний цус урсан гоожиж эглэхэд авгаа бүхэн цуснас амслаа онтим босч таг надад хамшаалан амтлаад хойш гээд ив түүний хамаг биеэр халуу төөндж бүх биеийн чангарахыг мэдэрсэн авгаа нүд нь нээлээ Бөх цүл түүний төсөлсөн шиг харагдана. Залуугийн бэлхүүснээс зурсан хөх царайтай хүүхэн түүний амийг зулгаан аврач гэж хашгираана. Бөхсөн биен ямар нэг амьтны тасар татуулсан байх богд. Хоёр тохон дээрэн арай ядан тогтсон цээжин биен залуугийн ар нурууг төрүүнэс хош маажин аврал иржвэснэ энэ аж тэр цолсаар уйл мөлхөж ам нэхэн түүний нүдний орон төлсөн том хар нүхэнд амд ин хар тамд амдэрч байсан hon жилүүд нь тотоос тот харагдах бөгөөд сүлийн мөчтөн ийн аврал ирж байсан зурсгийн харагтав тэр араатан амтны төвш авайл нөхрийн хөн хараалт ийн хөө баривчилж Энэ хүртэл түүнийг замц хамаг хүчин шавхан хамгаалж байсныг ч харж амжяв. Харин амбарын өөдөнд алд тэлм өндөртөө авраг том нүгэлсэн хар амтэн араа шүдэн ярилцуулан ардлах зураг нь элдвийн муухай хараалык шүдэн завсраасан урсгахач. Хар зайсан молон хуруутай урт хар гараараа цолвгийн хөлөс зуурч тадаад залигхаар аман ангалзуулан багшиг харагдана. Харин цолмон өөртөө байнггүй хүчээр түнтед тэмцэлдэж бүг харахад баграхмар бас хайр илмар. Тэр амтэн яг л өөрийн юм эргүүлэн авах гэж бумид. Өшөө хорсол улалтсан цог шиг улаан өдөр цолмон руу харан муугирч чи нама хаявц те. Чамас олж би үхсэн. Чемаз бүх юм болсон. Чи миний хөөгчдээ надад сул гайсан. Би чамайг там руу ч үйсэн чирж юувн. Чиний сүнсийг тарчлаг болноо. Чи ганцхан миний эхэл баг ёстой. Гэвч хуучин мо амбарыг дөрөгтөл хөрхрэн хашгарах аж. Ортогсон хумс нь бэсгэн хөлжэ гэдэгт цолмон тэнхэ мэдэн чан хашгараад Аврачтай гэж уйлэн гойч байв. Өшөө хоролсон идэгдэн чөдгөрт амин худалдсан альбин тэрл ийм их хүчийг цоглуулж гүнд хүрэх бай тухайн амиг нь өлхөн авч дөнөхөр болсон байдаггүй лээ. Сүнс цоглуулагчийн дайта болсон түүнийг одоо юу ч дилхэсэн өнгөрчээ. Гэний тавгаа бөхцүүл ихэлхэд хэлсэн үг их санав аль нэгийг нь цөлөөс болгож вэж үлдсэн нэгийг нь аварч чадна эсдэгвэстэд хоёулаа үхнэ ааугаа тэдний аль нэгийг нь лаврах боломжтой байгааг нь сайн ойлгоо хэрэг цэрв цолмон хөтлсөн гаран тавьбал тэр үхнэ харин давгэ хөтлсөн гаран тавьбал тэр ч мөн үхнэ Аауга амантан тар нь уншиж гэлээ. Аажмаар чангарах тарны хүчэнд амбарын хойморд сууга авга карсан альпен бүхэн ирж өмнө нь тулаад. Мах уу? Шөлөө. Химэн асуу. Үний амар солио хийх гэж пүү эмэгтэй төгдөрм байгцур нэг царийг нь өргөх шиг мэдрэгдлээ. Авга тэр зүг рүү харвал залуу толгоогоо өргөн авгаар ухраад. Мах ингээв. Авга чи ихтгэлтэй байна уу? Чи дээрч биш, тоорч биш, тэм газар үрд гацсан. Би чиний цаг болтол яж чадахгүй. Ингээв залуу толгой тоггло. Харин энэ бүгдийг ажиглаж байсан цолмон хайшгарч орилж, нөхөрлөгийн гараан сонгон тэмцэлдэг зур авга альбин чөтгөрт мах химэн хиллээ. Бүх зүйл болж өнгөрсний дараа нөхрийн хөн хөрсөн цогцсыг тэвэрэн ойлгох бүсгүүг харсан авгад өнгөрсөн явдал санаанд норжэ хэдэн жилийн өмнө тэр годомжхисч авах хүний авчгаад явж байтал том болсон хүүхдийн тэвэрсэн бүсгүй заманд таарч шуудаатайгаан тавд да нарлын сүх цураан цараар унхараад амьт хүн гэдэгт нь эргэлзэх шиг болжээ өчрөн туранха эценхийн бүсгэн хоёр нүд хөнхийг ширгэд уруулын омголтон хатж өрлөсөн баран цариныхан цан аим шиг нуугдж байсан аугаа гадралсангүй тэр амсгалж байгаа эсгэнч эргэлцээт нэг зүг рүү таг ширтэн суух бүсгүй нүдний гал бөхөд удж хэсэгсоован үгейтэл төрүнээс хош ээжинхэн өвөр төр байсан хөөхд босд шиг год усред гүйхгүй юм гэнэ хачиохонд тоглоомын талтай харагдах шиг болсон та гэж бодон эргэж харахад хүүт нь харц толгорч 4 5 орчим насны хүү авгаруу харж чадчих байх бөгөөд түүнес огтхонч айсан шинжгүй инээмсэглэж нүдэн хоёр гараараа даран маху шүлө гэж тоглож баг Аугаач нарисек загнан өөдөсн тоглож нүдийн дарсар нэг автал хүүгийн гарны оронт хорчиж хатсан 2 3 хурууны дутуу хомсон мөшигрен ургасан хар гар нүдийн таглаж охин тэр варгийн юмнаас цочиж имээдгүй мөрдөн тэр үйд цочоод бархгүй хош өмж Харин энэ бүгдийг ээж нь хард чадахгүй учраас өнөөх янзран туугвис уусаар. Ааугаа энэ бол архины див байж гэж сүл туухаран боджээ. Хэд хоногийн дараа ажил гарсан газар очивэл өнөө хүүгийн гэр байгаж. Өнөөхөсгүй барон орн төр өхлөд хэвтэнэ. Харин орны өмнө чаалху ээжийнхэн гараас чангаан үйлж суухд хой мөрд гохрох хөсрийн аргичнгаас их хүн өнөр хан хийж байла. Тэр бүсгүг авч явах ойс юм. Харин нэг удаа ч болов боломж олгохоор шийдэж хүүгээс асууж гин. хоо шөлүг гэж харин хүү шөлийг сонгосон бол тэр аригчин гавч явах байжээ гэхдэн хүү ихэд өлссөнсөн болоод махыг сонгосон юм харин хэд хоногийн дараа тэр хүү гавхаар очсон нь сонслоо харин тэрхэн мөд Цолмонгийн цоргхрын ойлгийг хараад үүшг борго сонголт хийсэн байхгүй гэсэ санаа нь зовж байжээ Олон жилийн дараа шуу тайган үрсэр ээлжид нэгнэн авга гар очтон ханын дүлгсэн давгийн зургийг хараад цочсон авга цааш давшруулан харттал өндөр төвшлөхтэй цөөлэн сандал дээр өтлө бууралсан цолмон инээмсэглэн соож байла тэр авгаг хараад танд баярлж явдаг шүү Таняачар баг охин минь дэлхийн аврагын цөм хүрцэн. Өөнгө минь тэнгэр дээрээс гарж байгаа биз тээ? гэж асуухт нь аура инин сэглэн. Гарж байгаа. Тэрний цаг эрт төвэж. Нэгэн дээр ботсон. Чамак очих хосник мэдээд их харамсж байсан вэлэт солмон бөгшүүлэн ханьяхад за да, явцхай таа гэдэ энимсгэлсэн хвээр сандлан хойш тоглон наллам цохоолыг бичсэн хайтан дуу оруулсан Бэ оргил болт. Магху шүлө.